Сайн орой байна уу? Та яг одоо сэтгэлийн шүтэн мэдрэлгийг сонсож байна. Гадаа шөнө нам хүн хүмүүсийн яриа хажмаар намжиж зүрхний чимээл үл бодсон сөгдөх тийм цаг. Магадгүй чи одоо ганцаараа сууж байгаа бах. Магадгүй кофе экстрад бодол татаж байгаа бах. Магадгүй хэн нэгний нэрийг дотроо зөөлөн шинж суугаач байж болно. Өнөө орооны дугаар сэтгэл анхны хайр буюу хизээч өглөөгийн цагт. Энд зөв өрөө гэж байхгүй. Энд мартах ёстой санах ёсгүй гэсэн ч дүр байхгүй. Зөвхөн дурсамж зөөлөн өөрийгөө боротохгүй байх орон зай. Хэрэг хүсвэл зүгээр л сонсоод байхдаг хангалттай. Анхны хайр гэдэг заавал насан туршийн байдгүй. Зарим анхны хайр хөрдөөл нэг харц байдаг. Нэг удаагийн таарал. Гэхдээ тэр харц зүрхэн төөрт үлддэг. Зарим нь гар хүрэлцэх хагшин дотор цахилгаан гүж байгаа нь мэдрэмж. Зарим нь анхны хайр хизээч чи надад таалагддаг гэж хэлээгүй мөртлөө хоёр зүрх чимээгүй ойлголцсон тийм мэдрэмж. Харин зарим анхны хайр одоо ч нэрийг нь бодоход сэтгэл зүглүүлдэг. Чи тэр хүнийг хайрлахаа болсон байж болно. Гэхдээ чи хайрлаж чаддаг байснаа хизээч үсгэж чадахгүй. Хэрвээ чи анхны хайраа мартаагүй бол өөрийгөө битгий буруугаарай. Тэр бол чиний гинэн мөн, чиний хамгийн цэвэр тогтол, чиний зүрх анх нэгдсэн хүч. Анхны хайр бидэнд хүний биш, өөрийгөө таних боломж өгдөг. Одоо хизээч явуулаагүй нэгэн загтлыг хамтдаа уншийе. Сайн уу? Чи намайг одоо санахгүйч би чамайг мартах гэж яраагүй. Чиний инээмсэглэл миний зүрхийг цохилж сургасан. Чиний дэргэд байхдаа би өөрийгөө хангалттай юм шиг мэдэрдэг байсан. Бид хамт үлдээгүй. Тэр үед яагаад гэдгийг ойлгоогүй. Одоо ч бүрэн ойлгодгүй. Гэхдээ нэг зүйлийг ойлгосон. Чи надад хайр ямар байдгийг заасан. Хүлээх ямар байдгийг, гомдох ямар байдгийг, бас тавьж явуулах ямар байдгийг. Тийм болохоор би чамд гомддоггүй. Зүгээр л баярлалаа. Миний анхны хайр байсан тэр цэвэрхэн мэдрэмжинд баярлалаа. Хэрв энэ загтлыг сонсоод чиний сэтгэл жаахан өвдсөн бол зүгээрээ. Тэр өвдөлт бол чи амьд гэсэн үг. Чи одоо ч мэдэрч чаддаг гэсэн үг. Бид заримдаа аль хэдийн өнгөрсөн зүйл гэж өөрийгөө хатуу болгохыг оролддог. Гэхдээ зүрх цаг хугацааг өөрөөр хэмждэг. Чи хүчтэй харагдах албагүй. Чи мартах ёстой ч биш. Зүгээр л энэ хүчит өөрийгөө ойлгоод суугатал хангалттай. Анхны хайр бүтэлгүйцэн байж болно. Гэхдээ чиний хайрлах чадвар бүтэлгүйтэйгүй. Тиймээс чи дахин хайрлах хэрэгтэй, дахин тогтлох хэрэгтэй, дахин хачиргалтай байх хэрэгтэй. Энэ орой анхны хайрын тухай ганцаараа биш, надтай хамт бодсонд баярлалаа. Хэрв чи сэтгэлдээ загтал бичмээр байвал тэр загтал заавал хэнийгэнд очих албагүй. Зүрхчин л өнгөрч байвал хангалттай. Сэтгэлийн шуудан чиний доторх дуугүй үгсийг чимээгүйхэн сонссоод байх болно. Дараагийн орой өөр нэгэн загтлаар дахин уулзъя. Сайхан унтаарай.